Сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд би бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгч хувь хүн түүний төлөх татвар болон татвар төлсөн гэрчлэгээний талаар танилцуулах энэ 2020 оны 1 сарын 1-ээс мөрдөж ирсэн хувь хүний орлогын албан тушаалын тухай хувьд бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгч гэсэн шин заалт орсон. Үүнийг тус хувьд ажлын байр, лангуу зэрэг тодорхой байршил байрлахгүй худалдаа ажил үйлчилгээ зорчигч тээвэр болон ачаа тээвэр эрхлэгч хувь хүн гэж тодорхойлсон. Мөн ийм ажил үйлчилгээ эрхлэгч хувь хүн албан татвар төлсөн гэрчлэгээ олохоор энэ хувь заасан. Бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгчийн сар төлөх татврын хувь хэмжээ хувь хүний орлогын албан тушаалын тухай хувьд заасан хязгаарт багтаан аймаг нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурал тогтоохоор зохицуулсан. Энэхүү хуулиар орон нутгийн засаг захиргааны нэгжид өөрийн орон нутгийн онцлогийг харгалзан татврын хэмжээг тогтоон төсвийн орлогоо бүрдүүлэх хэрэг мэдлийг олгосон. Хуульд энэ төрлийн татвар тогтоох хязгаарыг хөдөлмөрийн хөлсний дот хэмжээтэй уялдуулан зохицуулсан болно. Хөдөлмөр нийгмийн зөвшөллийн 3 талд үндэсний хорооны 2018 оны 5 дугаар тогтоолоор 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хөдөлмөрийн хөлсний дот хэмжээг сард 420 мянган төгрөг байхаар шинжилсэн байна. Албан татвар тогтоох хязгаарын талаар хууль татврын хязгаарыг 2 ангилан тогтоосон бөгөөд ангил татраа мөн доод дээд гэсэн хязгаартай. 1-р ажлын байргүй ил задгай худалдаа ажил үйлчилгээ эрхлэгчийн сарын татврын доод хэмжээнд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 1% буюу 24200 төгрөг, дээд хэмжээнд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 50% буюу 210 мянган төгрөг. 2-р зорчигч эсвэл ачаа тээврийн үйлчилгээ эрхлэгчийн сар төлөх татврын доод хэмжээ нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 5% буюу 21 мянган төгрөг, дээд хэмжээ нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцэх буюу 420 мянган төгрөгөөр тус тус хязгаарласан. Хууль зааснаар орон нутгийн засаг захиргааны нэгж буюу аймагт сум тасган нийслэл дүүргийн засаг даргын тамсан албан тушаалтан хувь хүнд бичил худалдаа ажил үйлчилгээ болон зорчигч ачаа тээвэр эрхлэгч зөвшөөрөл авахдаа тухайн орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоосон хувь хэмжээгээр албан татврыг хураан сум дүүргийн төсөвт төлрүүлж татвар төлсөн гэрчлэгээ олгоно. Татврын албан засаг захиргааны нэгжийн томилсон албан тушаалтан татврын удирдлагын нэгдсэн системд хандан татвар төлөгчдөд гэрчлэгийг хэвлэж өгөх эсвэл цахим гэрчлэгээ үүсгэх ажиллагааг автоматжуулсан болно. Мөн засаг захиргааны нэгж нь хураасан албан татврын тайлангаа дараа оны 2 сарын 10-ны дотор татврын албанд хөрвүүлэхээр заасан. Татвар төлсөн гэрчлэгээний талаар хууль заасны дагуу татврын ерөнхий газрын даргын 2019 оны 12 сарын 30-ны өдрийн 602 дугаар тушаалаар бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгчийн татвар төлсөн гэрчлэгээний заврыг баталсан. Гэрчлэгээнд дараах мэдээллийг агуулж байгаа үүнд гэрчлэгээний дугаар, бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгч хувь хүний авг нэр, тухайн хувь хүний татвар төлөгчийн дугаар, бичил худалдаа ажил үйлчилгээний төрөл, үнийг худалдаа ажил үйлчилгээ, ач зорчигч ачаа тээврийн үйлчилгээ гэж хоёр ангиллаар гэрчлэгээ олгосон аймаг нийслэл сум дүүргийн нэр, гэрчлэгээний хүчинтэй хугацаа, татвар төлсөн дүн огно гэсэн мэдээллийг агуулж байгаа. Татврын албад татвар төлөгчөөр бүртгүүлэх татвараа төлөх татвар төлсөн гэрчлэгийг олох үүсгэх ажиллагааг цахимжуулснаар бичил худалдаа эрхлэгч хувь хүнд татврын албан заавал өөрийн биеэр очихгүйгээр татвараа төлж гэрчлэгээгээ хэвлэн авах боломжийг олгож байгаа болно. Албан татвар төлсөн гэрчлэгээтэй хувь хүн татврын тайлан гарах үүр хүлээхгүй. Гэхдээ өөрийн хүсэлтээр тайлан жилд олсон орлогоо үйл ажиллагааны орлогод хамруулан татвар ногдуулан төлж тухайн жилийн албан татврын тайланг дараа оны 2 сарын 15-ны дотор хариад дүүргийнхаа татврын албанд хөрвүүлэн жилийн эцсийн тооцоо хийж болно. Үүрэг хариуцлага хяналт. Хувь хүний орлогын албан тушаалын тухай хуулийн 26-гийн 3-т татвар төлсөн гэрчлэгийг биедээ авч явах эсвэл тээврийн хэрэгсэлтэй ил байрлуулахад тусгаарлан заасан. Татврын ерөнхий хуулийн 28-5 заасан татвар төлөгч борлуулалт хийх тухай бүрд хэрэглэгчийн системээс дахин давтагдчихгүй төлбөрийн дугаар бүхий төлбөрийн баримтыг хэвлэж өгөх эсвэл захимаар илгээх үүрэг нь бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгч татвар төлөгчд мөн хамаартай болохыг анхаарна уу? Энэ үүргийг гэрчлэгээ хэрэглэх заавар тусгасан болно. Хариалах татврын албан бичил худалдаа ажил үйлчилгээ эрхлэгч хувь хүний татвар ногдуулалт төлтөнд хяналт тавьж хуулийн хэрэгслийг хангаж ажиллах болно. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.